Шинжлэх ухааны технологийн сургуулийн харьяа ерөнхий боловсролын ахлах сургууль нь 2022-2023 оны хичээлийн жил гүнзгэр улсын сургуультай 10 дугаар ангида эсэлт авч байна. Бүртгэл 5 дугаар сарын 23-ны өдрөөс 6 дугаар сарын 10-ны өдрийг дуустал шүтээсийн 4 дугаар байрны 306 тоотуулан Must High School Game-ийн веб хуудсны эсэлтсээр захимаар бүртгэж байна. Тус сургууль нь шинжлэх ухааны суурь мэдлэгтэй, техник технологи сонирхолтой, бүтээх урлаг хавьяастай суралцагчдыг гүнзгэр улсын сургуультай инженерийн бэлтгэл анги, архитектур, дизайны бэлтгэл ангид тус тус гэрчэнэ. Ерхий боловсролын энэ хүү ахлах сургуулийн нэг сургууль ахлах сургуулийн залгамж холбоо хөгжүүлэн дэлхийд өрсөлдөх чадвартай бүтээл сэтгэлгээтэй гүн бот мэдлэгтэй инженер, архитектур, дизайнеруудыг ахлах сургуулиас нэхлэн бэлтгэх шатлсан тогтолцоо бүрдүүлэн олон улсын боловсролын чиг хандлагад нийцсэн сургуулийн хөтөлбөрийг туршин хэрэгжүүлдэг бөгөөд суралцагчдын дунд хөгжүүл хүмүүжил хүмүүслийн хөтөлбөрийн хүрээнд хувь хүний хөгжлийн сургуулиудыг зохион байгуулдгаараа онцлогтой юм. Манай сургуулийн давуу тал гэх юм бол мэрэгжлийн уур чадвартай багш нар хичээлийг ингээд сонирхолтой ойлгомжтой зааж өгдөг төдийгүй мөн хичээлээс гадуурх үйл ажиллагаа, клуб, олон тэмцээн уралдаан зохион байгуулалтаараа давуу талтай. Тийм үү, эдгээр тэмцээнүүд нь хувь хүний хөгжөөл за мөн бусадтай нийгэмшиг орчин бүрдэж өгдөг нь одоо хамгийн их таалагддаг. Түүнчлэн суралцагчид 10-12 дугаар ангийн стандарт хөтөлбөрөөс гадна шүтээсийн 1-р курст үздэг дээд математик 1, физик 1, хар зураг 1, 2, уран зураг 1, 2, дизайн зохиомжны хичээлүүдийг судлаж, их сургуулийн бакалаврын төвшний дээд боловсролын суурь ухааны хичээлүүдийг кредитийг шууд тооцоолох боломжтой гэм. Захим сургуулийн бааз, байгалийн ухааны иж бүрэн кабинет, лабораторийн тоног төхөөрөмж, зураг дизайны урлаг, хяналт мэдээллийн смарт орчин бүр зангтай хэмтэй. Мөн 100 намын эрчимжүүлсэн сургуультай инженерийн болон дизайны бэлтгэл ангийн суралцагчид тэрэлчдэг сургуулийн баазад эрчимжүүлсэн сургалт 100 намын уйлдралт их амрагддагаараа давталт юм. Дахин сануулхад эсэлтчдийг Must High School CGM-ийн веб хуудсны эсэлтсээр 2022 оны 5 дугаар сарын 23-наас 2022 оны 6 дугаар сарын 11-ний хүртэл бүртгэх ба эсэлтийн шалгалтыг 2022 оны 6 дугаар сарын 11-ний өдөр зохион байгуулах тул суралцагчид та бүхэн амжиж бүртгүүлээрэй.